Let me tell you about the birds and the bees and the flowers and the trees and the moon up above and a thing called love. Let me tell you about the sun and the sky. Кенэн төвийн энэ оны хамгийн сүүлийн хямдрал хэллээ. Дижитал зургийн хавраар 20% хямдарч, дээр нь худалдан авалтын үнийн дүнгээс хамаарч, кола, Sky Sport-ийн дэлхийн бичиг, гар утас гээд хамгийн гоё билгүүдтэй. Кенэн нэг зөвхөн Кенэн төвөөс.